Mobicom корпорациас санаачлан хэрэгжүүлсэн зүрх бүхний төлөө химээх сан үйлсийг дэмжих хөтөлбөрийг үзэгч та бүхэн сайн санаж байгаа. Энэхүү хөтөлбөрт та бидний сайн мэдих 5 урлаг соёлын алдартнууд маань оролцсон билээ. Оролцогч тус бүр өөрийн санаачилсан төслөө хэрэгжүүлэхин тулд чин сэтгэлээсээ хандаж олон зүйлийг хийж байсны зэрэгцээ бусад хүмүүсийг тэрхүү сайн үйлстэй нэгтгэж чадсныг хэлэхэд таатай байна. Харин Монгол улсын гавья жүжигчин Одон Чимэг эцсийн дүнгээр бусдынхаа тэргүүлэн Mobicom корпорациас 80 сая төгрөгийн санхүүжилтийг авч өөрийн төслийг амжилттай хэрэгжүүлснийг нэвтрүүлгийн төгсгөлд бид дэлгэрэнгүй үзүүлэх болно. Одоо та бүгдэд энэхүү зүрх бүхний төлөө айны туршид чухам юу болж өнгөрснийг товчхон танилцуулъя. Юуны өмнө энэхүү айн маань хэвлэлийн баг хурлаар эхлэж 5 оролцогчдоо та бүгдэд танилцуулсан билээ. Энэ үеэр сэтгүүлт цолжаргал, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асран халамжлагчдад дэмжлэг үзүүлэх төслөө, яруу найрагч хулан, оюунлаг залуусыг дэмжих сургалтын тэтгэлэг төслөө, дуучин мэн дамар, гэмтэл сухгын үндэсний төвийн төлөхийн тасагт аппарат, тоног төхөөрөмж авч өгөх төслөө, рэпер цэцэн бэлэг, гэр бүлийн номын сан байгуулах төслөө, жүжигчин Одон Чимэг, улаан чулуутын хогийн цэг дээрх хүүхдүүдэд боловсрол олгоход дэмжлэг үзүүлэх төслөө тус тус танилцуулсан юм. Энэхүү зүрх бүхний төлөө хөтөлбөрийн туршид мянган хэрэглэгчид саналаа ирүүлж, чин сэтгэлээсээ оролцсон Mobicom корпорацийн зүгээс гүний талархаж бүгд хэлэх нь зүйтэй болов уу? Тийм ч учраас Mobicom корпорац хэрхүү сайхан сэтгэлд хэрэглэгчтэй урамшуулал болгон бүрэн томилогдсон Jeep Wrangler машин болон Дубай руу хосороо аялах 5 эрхийн бичиг 15 ухаалаг гаруц зэргийг бэлгэлсэн юм. Хамбол дуугтай сан чимэг тодорсон байна. Та бүхэн гомд хүндэтгэн хөөрч байна. Сан чимэг ярьж байна. Сан гэрэнгүү азтай оттой аяастай бэлцхан хүмааны Jeep Wrangler машины үсэн басан байна. Хэдий ялагч бол чадаагүй ч гэсэн өөрийн санаачилсан төслөө хэрэгжүүлэхийг зорин хандивын тоглолтоор олсон орлогоо Дэ Нацаг Дөржийн нэрэмжит нийтийн төв номын санд хандивалсан рэпер Цэцэн Билэг болон төлөхийн төвд Тарайны Пам хэрэгцээт материалуудыг хувийн зүгээс авч өгсөн дуучин Мин Дамар нартаа монголчуудынхаа өмнөөс талархал илэрхийлээ. Мөн шагналын мөнгөөрөө өөрсдийн төслөө тодорхой хэмжээнд хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа сэтгүүлч зол жаргал болон яруу найрагч хулан нартаа баярлалаа гэж хэлмээр байна. Өнөөдөр 11 сарын 18-нд өдөртөө одоо намрын сүүл сар дуусчихна товчны тоолоор өвлийн ихэн сар гарах гэж байна. Тэр таны 2 сарын өмнө бодож таасан тэр төлөвлөжсэн одоо хөтөлбөрийн оролцогчор орж явах үе өнөөдрийг одоо ингээ байсангаа босгоцсон компаниас хүлээж аваад ингээ газартаа одоо хашаатаа болоод энэ үеийн сэтгэл одоо ямар хөө байна. Маш сайхан байна. Одоо та бүхэн сонжвэл анх би энд ирж яхад хашаа маань юм одоо модон тий ер нь муухан тий тэр үедээ ингээ та нар хайрцагаа бүгэн сайхан төгрөн хашигтай олчлоо. Ямар ч юм бидний 2 сарын өмнө эхлэл ажил маань мэдээж 5-7 хоног гэж 35 хоног нь шалгалтуудаа явцсан. Тэрнээс хойш та нар маань одоо ингээ манай сэтгэл бүр гаргаж өгснөр ямар ч юм хашаатай олчлоо, газартай олчлоо, машинтай олчлоо. Одоо бид нар доторх тогтолтой хий. Тэгээ бас гадны тогтолтой бас нэг сасны талбай. Сасны талбай байгуулна. Mobicom-ийн санаачилсан энэхүү хөтөлбөр нь монголчууд бид хамтдаа олон зүйлийг хийж, бүтээж, чадна гэдгийг харуулсан төдийгүй ирээдүйн хойштой илүү сайхан зүйлсийг хийж үлдээх хүсэл тэмүүллийг олоход тусалсан гэдэгт эргэлзэхгүй байна. Сайн үйлс дэлгэрэх болтугай.